Ойрт олон тоглоом тоглосон ч яг ямар тоглоомоор ревю хийхээ шийдэж чадлагүй байсаар толоо гიშилж гүйцлээ. Тэгээд болоогүй. Outlast-аас хойш миний удаан хугацаанд унтарсан байсан ET-ийн сэтэрч баахан л хуучны ретро тоглоомод татаад авчихсан. Тэрнээсээ болооч тэр улам л ревю хийх тоглоомоо сонгож ядаад стресс гэж ах шиг. Ямар ч байсан ямаа шиг майлж нэг молоо сонгосон чинь тэр нь ойр тоглосон тоглоомоо дундаасаа ч биш. Бүр аль 4 жилийн өмнө орж үзснээ санаж л байгаа тоглоом сонгочихсон. Epic Games 7 хоног болгон үнэтэй тоглоомуудыг өнгөө болгож өгдөг болсон цагаас хойш тэднийг нь би тасралтгүй цуглуулсан хүн л дээ. Тэрнийхэн лайбрыг бараг л анх удаага бүгд нь ухаа сууж байтал ерөөсөө юу болж өнгөрснийг сандаггүй. Гэхдээ л үнэн тасархаа геймплейтэй байсныг санаад байдаг тоглоом олсон байхгүй юу? Тэгээ тэрийг татаж аваачих байхдаа юу хийхээр шийдсэн юм. Earth Machine студийн анхны тоглоом болох Hyper Light Drifter нь хуучны 8 бит 16 бит тоглоомудаа санаа авч хийгдсэн акшн RPG тэгээд бас 2D pixel art тоглоом. 8 бит 16 бит гэж яг юу хэлээд байна гэвэл тухайн видео тоглоомын пиксел тутамд ашиглаж буй нийт өнгийн тооноос нь шалтгаалж инхүү ангилаад байгаа хэрэг. Жишээ нь 8 бит нь ихтэй 256 өнгө байдаг бол 16 бит нь 65536, харин 34 бит нь 16,777,215 ширхэг өөр өнгөнүүд ашигладаг гэх мэт. За тэгэхээр сэдврүүгөө буцаад оръё. Earth Machine-ыг Alexander Preston гэдэг хүн 2013 онд байгуулж байсан бөгөөд эхний тоглоомоо Kickstarter дээр $27,000 хандив цуглуулж гаргах гэсэн ч эцсийн мөнгөнд дүр нь боцноос нь хэд дахин илүү цугларч түүгээр олон программист дизайнерууд гэх мэтчлэн эсвэл жавн том баг бүрэлдэхүүнтэй эхэлж байжээ. The Legend of Zelda цувралын Link to the Past болон Diablo зэрэгээс Alex мань гол санаагаа авч 8 бит 16 бит тоглоомын эрентэй ижлэхэн pixel art стайлаар гаргахыг зорьсон байна. Тоглогчид маань Drifter гэх төрөөр тоглоомоо эхлүүлдэг бөгөөд тэрхүү ертөнцийн хүмүүст мартагдсан гих эртний технологи ашиглалтанд тулдаг төдийгүй онош байхгүй өвчөнд нэрвэгдсэн нэгэн. Alex өөрөө cardiovascular disease гэх өвчтөй ба дизайнерууд нь тэрнээс санаа авч гол дүрээ бүтээсэн төдийгүй тоглоомын ертөнцийг харин Notion of Valley of Wind хэмээх анимаас санаа авсан гэжээ. Нэмж дуртахад Drifter гэдэг үг нь ямар нэгэн оршин суух байнгын газаргүй бадарчин гэх утгатай бөгөөд тэрхүү ертөнц нь хүн амьтан амьдрах боломжгүй аюултай газар гэдгийг илтгэж байна. Drifter маань харийн ертөнцийн гэмээр энергийн сэлэм буугаар төвсгөлсөн бөгөөд RPG элементтэй тоглоом учир тоглогчид тоглох явцдаа нэмэлт тоноглол сайжруулалтыг олж түүгээрээ дүрийнхэн зэвсэг тоноглолыг хөгжүүлээд явчихна. Бууны сумаа ертөнцөөсөө олох бус дайсан эсвэл ойр тойрныхоо эд юмсыг устгах нь нөхөж авдаг. Тоглоом эхлэхээс ахуулаад хүчтэй сул дороод дайсан гэлтгүй бүгдээрээ чамд хор хөнөөлтөй байдаг нь энэ тоглоомыг илүү хэцүү болгож өгсөн. Жишээ нь би тоглоомын төгсгөлд явж байхдаа ганц цохиулаад л өгдөг нөхөрт анхааралгүй байснаас болж алуусан тохиолдол бий. Бас ертөнцийн дизайн нь их өвөрмөц. Чи дөрвөн зүг рүү хоорондоо ямар ч төсвөө газраар янз бүрийн дизайны шийдэлтэй жижиг дайснуудтай тулгарч гарan терминал гэх багны буцааж хасах зорилготой явдаг. Тэрийг асаахын тулд чи заавал багада дөрвөн ширхэг модуль хийх цахилгааны шийдэж юмыг нь унтраасан байх ёстой. Ингээд яг цагаа тулвал ярихтаа бас сонирхолтой геймплей. Гэхдээ зөв болгоны газарт нь 8 ширхэг модуль байх ба бүгдийг нь унтрааж чадах юм бол нууц хаалга нэгдэх бөгөөд тэр дотор хүнд хэцүү шалгуурт орон давсны дараа нэмэлт тоноглол аль эсвэл нууц хэвсгийг өөрийн болгож илүү хүчтэй болдог. Над чиг 100% гүйцэтгэлтэй тоглохыг хүсдэг хүнд бол явсан газруудаараа хид хид удаа явж тэр нэг модуль шиг юмыг нь хайсаар аваад хамаг цаг өнгөрчихсөн. Гэхдээ хөвчлэн сонирхолтой үн цэнтэй байсан болохоор харамсааргүй л туршлага болсондог. Ахаад ингэж явах уу гэж асуух юм бол мэдээж үгүй л гэж хариулна. Миний зүгээс энэ тоглоомыг тоглоход шаардлагатай чадвар гэж зөвлөхөд үлэн нүд. Шалтгаан нь гэвэл нүдэн дээр ил биш маш олон нууц хаалга өрөөнүүд байсан болохоор нүдээ ширэгтэл харж тоглоомдоо орохгүй байхын аргагүйсэн л т. Тоглоом маань бас олон нууц сорилтуудтай болохоор цаг үргэлж шинэлэг байж уйдах зав олохгүй байсан. Ахин давтаж тоглож болохоор хэмжээний тоглоом болсон гэж үзэж байгаа болохоор нэг л орсон л бол хизээч мартагдахгүй тоглоомууд чинь нэг болж чадна гэж бодож байна. Харин дуу хөгжин болон вижюал талсал ярих юм байхгүй үнэн тасархаа болсон. ертөнцөө судлаад явж явах үед. Дайснуудын бүсэлтэд ороод тулдаж байх үед. Гэт дуу хөгжмийн тал дээр бол төгс
Visual харагдах байдлаас өөрчлөлт жирийн pixel art гэж хэлж болохооргүй гайхалтай байж чадсан. Ер нь бол эн чинь нөгөө л нэг pixelated тоглоом уу гэд шууд дургу болдог хүмүүсийн өмнөөс нь харамсмаар л тоглоом болж чадсан билээ. Жинхэнэ урлагийн бүтээлгээд хэлчихэд буруудахгүй. Тоглоомын түүхийг нь хувьд гэвэл их гүнзгий хүн болгон өөр өөр өнцгөөс харж болохоор сайн ажиглаж ойлгож авахгүй л их олон жижиг детальтай учраас тоглосон хүн болгон түүхийг ойлгож чадахгүй юм байна лээ. Яагаад гэдгийг ч учиртай. Тоглоом дээр маань нэг ч хэлсэн үг байдаггүй. Ямар нэгэн тайлбарлах хэрэг гарах юм бол хэдхэн зураг үзүүлээл түүнээсээ ойлгох гээд орхидог. Тэглээгээд муу тоглоом гэсэн үг биш. Хидетака Миязакигийн хэлснээр сайтар бүтээгдсэн ертөнд түүхээ чимээгүйхөө үйлч чаддаг гэж хэлсэн байдаг. Хүнд зүгээр алдартай Soulsborne цувралын бүтээгч From Software компани захирал болох тэрээр өөрийн бүтээсэн тоглоомоо урт цагалтаа зэнхэр малгайтай шиддөө үгнээр тайлбарлуулахын оронд тоглогчдыг өөрсдөө нь түүхийг нь олуулах, бас түүнээс нь уран гарах таамгуудаар булуулах дуртай. Hyper Light Drifter ч гэсэн тайлбарлаж өгдөг хүн байдаггүй ч ертөнцид нь орших хөшөө, дурсгал, цогцсгээд бүх зүйлс нь цаанаа утга илэрхийлж өгдөг. Эртний өндөр хөгжилтэй соёл иргэншлийн түүхийг аюултай газруудаар хэрэн эсээ судалдаг хүмүүсийг дрифтерүүд гэдэг. Манай гол дүр болох цэнхэр дрифтер маань шалтгаан нь үл мэдэгдэх өвчнөө эдгэх харгахайн тоглоом маань өрнөх газарт ирнэ. Сайндаа ирсэн ч юм биш. Тэрхүү өвчин нь хөдлөх үедээ маш хүчтэй цусаар ханиалгаж сүултээ ухаан алдуулах хэмжээнд хүргэдэг ба ухаан алдах үедээ сүртэй зүү зүүдэлснээр түүндээ хөдлөгдөж ирсэн байдаг. Тэгээд ой модон дунд явж байтал ахин өвчнөд сэтэрч ухаан алдтал өөр нэгэн улаан дуулахтаа дрифтер өөрийг нь аварч 400-ийн нутгийг холбосон дундын тосгонд авчирдаг. Тэндээ улаан дуулахтны гэрт сэрж гадагшаа гартал зүүдэндээ зүүдэлсэн газрыг олоод ирчихсэн байдаг. Гэвч тэр газараа эртэл цаанаасаа татагж байгаа эс рүүгээ шууд очиж болохооргүй тийм байдалтай байсан учраас дараачийн 20 гаруй цагийн урттай манай хүн бидэн хоёрын ад явдал эхэлж байгаа юм да. Чи эхлээд баруун, зүүн болон хойд тал руугаа л явж болохоор байдаг. Учир нь өмнөд хэсэг рүү очихын тулд бусад газар руу очиж нөгөөнийг том багнаа босгож байж хаалтанд нэгддэг. Тоглоом маань RPG болохоор эндээс ахуулаад хүссэн зүг рүүгээ явж эхлүүлж болж байгаа юм. Гэтэ миний зүгээс зөвлөхөд эхлээд хойд зүг рүү явж эхлүүл илүү амар. Учир нь нөгөө хоёр руу нь явхад маш олон дүрийн чинь хувийн сайжруулалт нэмэлтүүд чамаас шаарддаг болохоор тэр. Эхнийхээ хэсгийг ганц дуусгаад үзчихвэл түүнээс хойш ерөнхий яаж тоглохоо ойлгоод тоглоомоо жинхнээсээ энжой хийж эхэлнэ. Би өөрийгөө жоохон хардкор төрлийн тоглоомч ингэж боддог болохоор GAS 8 шиг модуль асааж тэр зүгийнхэн бөөсийг алчаад багныг нь босгоод тэг хэсэг тайвширч чийл байж дуусангуудаа дундах тосгон руугаа буцаж очиж сайжруулалтуудаа хийчгээд зүүн зүг рүү яв саяныхаа процессыг ахин давтаад дараа нь баруун руу очиж самарч хайчгаад өмнөд рүү очдөг юм байгаа зү. Тэгтэл энэ хэсэг болсноос хэцүү заяа. Сүүлдээ дөөрөө толгой эргээд бууж өгснөө цалгаад алга болсон гэл бод. Тэгээд нэг өдөр амарч ирчээд ультра инстинкттэй итгэжүүлээд газ сүүлийн бөөсийг нь жинхэнэ хачих шиг хэдхэн секундэд алж гарч ирээ сүртэй. Дрифтер маань зүүдэнтэй харсан газараа ирж энэ бүх болохгүй зүйлсийг нэг мөсөнд дуусгахад бэлэн байлаа.
Түүнийг зогсоох гэж оролдон дахин нэг удаа том тулаан хий. Тэрхүү тулааны амжилтаар дуусгах болон устгасан боловч дрифтерийн маань бие улам модож хизээ мэдгүй нуурч буй байгууламжаас чадгаараа гарах гэж цухтаасан ч өөр гарах гасцгүй гэдгийг мэдээд өөрийн зүйдэнд харсан газраас сүүлийн удаа биеэрээ ирж ертөнцийг аврагч домог болон үлдэв. Нэгийг бодож хоёрыг тунгаах хэмжээний түүхтэй байсан болохоор бүтэн ярих юм бол бараг амьдралынхаа хагасыг зориулах ба. Тэгэж тоглоомоо бүтэн спойл хийхийг хүсдэггүй болохоор их юмыг товчлоод ярьцсан учраас өөрөө тоглож үзээд илүү сайн нарийн мэдэж аваарай. Тоглоом нь бас 2 цагийн урттай хөгжим бас бодсноос ч их хүн оролцсон гэдгийг дэлгэрэн хэлмээр байна. Дараа дараагийн шинэ бичлэгүүдээр эргүү уулзцгаая. Баяртай. Бай.